Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 24-ний өдөр улсын их хурл өргөн мэдүүлсэн Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын их хурл 2020 оны 5-р сарын 8-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус байнгаараа 2020 оны 5-р сарын 12-ний өдрийн хуралдаанаараа нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлэг олонхын дэмжлэг авсан саналуудыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмж тусхан төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэгийн засварыг хийж эцсийн хувилбарт бэлтгэсэн хуулийн төслүүд болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Төрийн байгуулалтын байнгын хороо Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-ын 2-1 хэсэг заасны дагуу нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед төслийн зарим зүйл заалтыг хуралдаан даргалагчаас гүйцэн боловсруулах чиглэл өгсөн. Энэхүү чиглэлийн дагуу байнгын хорооны эцсийн хэлэлцүүлгүүд санал хураалгаж шийдвэрлүүлв. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, хуулийн төслүүд болон тогтоолын хавсарлалтад өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж хууль тогтоолын төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.